Сайн байцгаана уу? Дус сургалтын маань сэдв 2 юм хүрээнд яригдж байгаа кебра айлгой байдлын үндэс гэдэг сэдвийн төгсгөлийн 5 дугаар бүлэг эхэлж байна. Кебра айлгой байдлын ёс зүй, хууль, үн цаашлаад үүнд ажиллаж байгаа ажил мэргэжилтний ирээдүйн карьер талбартаа төгсгөлийн бүлэг явах нэ. Ухаан курсын маань бол 2 дугаар сэдв байж байгаа. За, 1-р сэдвийн хүрээнд нээлттэй боловсруулалтын онл агуулгыг судалсан. Түүн дотроос Creative Commons цумбага. За, миний бие бол дус сэдв 2-ын хүрээнд тавигдсан презентационууд, за видео файл, цаашлаад бусад материалуудыг бол CC BY Creative Commons-ийн attribution гэдэг хэлбэрээр бол оруулсан байна. 5 дугаар бүлгийн дасгал ажил, за 5.1.1.4 дээр байгаа What is my head color буюу хакеруудын англиэл байж байгаа юм а. За, энэ дээр бол цагаан малгатны юу их үү, саарал малгатны их үү, хар малгатны их үү гэх мэтчлэн интерактив ажил байна. Үүнийг л netcat.com дээр та бүхэн хийж үзээрэй. 5 дугаар бүлгийн ерөнхий агуулга нь кибер айлгүй байдлын боловсрол, түүний мэрэгчлэлний карьер, хууль эрх зүйн орчинтой холбоотой бахна. Цаашлаад Монгол улсын цахим айлгүй байдлын хууль эрх зүйн орчныг тусдах нэ. Кибер айлгүй байдлын эрх зүйн асуудлын хүрээнд хувийн эрх зүйн асуудал буюу хувийн мэрэгчлэлтний хүрээнд ойлголт гарч ирж байна л да. Кибер айлгүй байдлын мэрэгчлэлнүүд хадлагаас хамгаалахын тулд хакер буюу довтлж байгаа талтаа бол мэрэгжил, цаашд ур чадварын хүрээнд бол ажилхан байх ёстой. За, ажилхан биш байх юм бол довтлж байгаа тал илүү одоо мэдлэг чадвартай байх юм бол хамгаалахад одоо илүү хэцүү болно. Тийм учраас одоо довтлж байгаа тал нь илүү өндөр түвшинэ гэсэн ойлголт байхгүй. За, харин гол ялгаа нэг юм бол хакер маань бол хууль эрх зүйн орчны хүрээнд ажилдаггүй. Харин хамгаалж байгаа тал маань бол яг нь хууль эрх зүйн орчны хүрээнд ажилдаг этик асуудал байдаг байна нэ. За, тэгэхээр энэ салбарт ажиллаж байгаа хүмүүс маань бол чадна гэдэг нь заавал хийх ёстой биш гэдэг дүрмийг үл баримтлах ёстой. За, тэгэхээр чадаж байна гэдэг одоо хийгээд ах юм бол тэр нь цаана улсын болоод магадгүй байгууллагаа хууль дүрмийг харшлаад ямарваа нэг тийм үр хариуцлага за улсаас бол хуулийн хүрээнд шийдэл хүлээх юм боломж байдаг байна. Тэгэхээр бол лёо үйлдэлээ бол бодож тунгаажвал хийх нь зөв байдаг байна. Үүний цаана бол бүх хийж байгаа дижитал үйлдэл маань бол улам үлддэг ээ гэж өмнөх хэлэлцүүлэгт үтсэн. За, өндөр түвшний хакерууд бол ул мөр аллах бас арга техник бол байдаг аа. Тэгэхээр энэ салбарын одоо инженер мэрэгчлүүд маань бол тухайн чадвар нь болохоор сайн эсвэл муу зүйл ашиглах боломжтой байдаг байна шүү дээ. Тэгэхээр хууль ёс зүйн хүрээнд эдгтэй байж сайн зүйл ашиглах юм бол зүг бах нэ. Аюулгүй байдлын мэрэгчлэлтний одоо ажлын байрны зах зээл бол эрэлт ихтэй байдаг байна нэ. За, сүлжээг хамгаалах, системийг хамгаалах, дэд бүтцийг хамгаалах, хувийн нууцыг хамгаалах зорилгоор бол ингээд нээлттэй ажлын байр их байдаг байна. Харин хууль бус нөгөө талын нөхдүүд маань үл ил биш, хуулийн хүрээнд биш учраас далд нууцаар явагддаг байна нэ гэж ойлгоно. Кибер аюулгүй байдлын эрх зүйн асуудлын хүрээнд аж ахуйн нэгж компани эрх зүйн асуудлаар дүндөгдөж гарч иж байна. Ихэнх улс орнууд бол кибер аюулгүй байдлын тухай өөрсдийн хуулийг хэрэгжүүлж явдаг. За, эдгээр нь болохоор чухал дэд бүтээц. За, энэ бол улсынхан байж болно, тухайн компани аж ахуйн нэгжийн дэд бүтээц байж болно. За, цаашлаа сүлжээ, компаниуд, корпорац, хувь хүний нууцтай холбоотой юм. Хууль эрх зүйн зохицуулт бол байдаг. За, аж ахуйн нэгжүүд маань бол тухайн нэг хуулийг дагаж мөрдөх. Цаашлаа түүн дээр өөрсдийнхөө дүрм журмыг бол босруулж гаргадаг гэсэн санаа. Улс маань бол үндс хуультай, кибер аюулгүй байдлын хуультай, тэр хуулийн дээр нь тулгуурлаж аж ахуйн нэгжүүд маань өөрсдийнхөө дүрм журмыг бол цохиодгоо гэсэн санаа. За, бизнес эрхлэгч маань л кибер аюулгүй байдлын тухай хуулийг бол заавал дагаж мөрдөх ёстой. Ямарваа нэгэн компани хуулийн этгээд дотор ажиллаж байгаа мэдээллийн технологи, кибер аюулгүй байдлын мэрэгчлэлтэн маань хууль бас үйлчлэхэд бол тухайн аж ахуйн нэгжийг бол шийтгэл амсгаас гадна тухайн үйлдэл хийсэн инженерийн өөрөө хуулийн хүрээнд ямар хариуцлага хүлээх нэ. За, ийм хуулийн хариуцлага хүлээхээс сэргийлжвэл тухайн инженер маань хуулийн төлөө мэдлэгийг бол тухайн байгууллагын хуулийн хэлцээсвэл авах хэрэгтэй байна. Тэгэхээр тухайн хийж байгаа үйлдэл маань өөрийнх нь төлөө байж болно, алба хэлтсийн төлөө байж болно, эсвэл цаашлаа тухайн аж ахуйн нэгжийн төлөө үйлдэл байж болно. За, тухайн хийж байгаа үйлдэл маань хуулийн хүрээнд ямар эрх зүйн орчинд зохицуулалттай байдаг юм бэ гэдгийг өөрөө мэдэхгүй байх юм бол хариуцсан хуулийн хэлцээсээ л авч асуурай гэж зөвлөж байгаа юм аа. За, харин олон улсын хүрээнд бол юм нэгдмэл холбоонууд бол үйл ажиллагаа явуулдаг байх нь. За, тэдгээрийн хамгийн том төлөл болох юм факт гэдэг. За, энэ линкнээ дараа та бүхэн сайт нь орж үзээрэй. За, засгийн газар, аж үйлдвэр, эдийн шинжилгээ, байгууллагын нийтийн гэдгийг хэлж байна. Энэ байгууллагын үндсэн зорилго нь
захим кибер халдлагыг эсрэг тэмцэх чадварыг дэмжлүүлэхэд оршдог байна. Монгол улсын хувьд бол кибер гэмт хэргийн эсрэг хууль болон мэдээллийн аюулгүй байдлаа холбоотой үндэсний хөтөлбөрүүдийг баталж явуулдаг байна. За, Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын тухай баримт бичгээр бол 3-6 дээр бол мэдээллийн аюулгүй байдлын тухай заасан байна. 3-6-гийн 1 дээр мэдээллийн салбарт үндэсний ашиг сонирхлыг хамгаалах. За, үндэсний гэдэг санал нь Монгол улсын одоо бүхний тэр ямар мэдээллийг үтээгэж үзхий, ямар мэдээллийгаа бид нар Монгол улсын хамгийн чухал мэдээлэл гэж үзхий, иргэний мэдээллийг аль хэсгийн чухал гэж үзхий. За, үүний санал үндэсний одоо юм ашиг сонирхлыг хамгаалах юм. Том сэдв байх нэ. 3-6-гийн 2 дээр бол мэдээллийн бүрэн бүтэн байдал. За, бид нар мэднэ интегрити гэдэг үсчээсэн. За, мэдээлэл бүрэн бүтэн байгаа хэсэг. За, цаашлаад 3-6-гийн 3 дээр мэдээллийн нууцлал, мэдээлэл хэрхэн нууцлалтай анх. 3-6-гийн 4 дээр мэдээллийн хүртээмжтэй байдал. Засгийн газрын 2010 оны 141-р тогтоол байна. Мэдээллийн аюулгүй байдлыг хангах үндэсний хөтөлбөр гэж байна. Энэ дээр бол мэдээллийн аюулгүй байдлыг хангах үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөө зэрэг тусгам баталсан байна. 2019 онд бол кибер гэмт хэрэгтэй тэмц үндэсний хөтөлбөрийн төслийг эхлүүлж хөгжүүлж албан ёс оруулах татлагдаагүй одоохондоо явж байгаа юм байна. За, эндээс бол Монгол улс маань бол кибер гэмт хэрэгтэй тэмцэх хууль эх зүй орчин зохион байгуулалт бол ингээд хийгээ явж байгаа нь бол харагдаж байна. За, хууль дүрмийг хэрэгжүүлэх байгууллагууд байх ёстой. За, Монгол улс бол мэдээллийн аюулгүй байдлын газар гэж байдаг. За, энэ байгууллага бол төрийн мэдээлэл харилцаа холбооны аюулгүй байдлыг хангах үндсэн чиг үүрэгтэй ийм байгууллага байх нь байна. За, тус төрийн байгууллагын сайт руу ороод та бүхэн илүү тухайн байгууллагын үүрэг зорилтыг нь харж судалж. За, Монгол улс маань бол олон улсын жишгээр бол төрийн болон хувийн гэвчлийнхэн ашигын бос төрийн бос байгууллагад энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна. За, ашигын бос буюу төрийн бос байгууллагын нэр бүхий төлөөлөл болохоор Амонсертийнх нь байна. Монгол дахь захим аюулгүй байдлын мэдээлэл удирдлагын төв гэсэн нэртэй зааян сайт вебсайт руу ороод та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээлэл авч болно. За, бидний мэдээгээр харуул цаг ингээд тэмцэн болдог. Жил болгон 10 жилийнхэн бас орох боломжтой байдаг юм нэлээдтэй тэмцэн байгаа. За, маш алдартай. За, төрийн бос байгууллага нь байгууллага захим аюулгүй байдлын талаар сургалт зохион байгуулж бусад түгээх, гишүүн байгууллагуудаа зөвлөгөө өгөх, халдлага, бодлоо гасан тохиолдолд холбогдох байгууллагуудын шуурга олбож, яаралтай туслан үзүүлэх гэх юм шин зорилготой ийм төрийн бос байгууллага үйл ажиллагаа явуулдаг байна нэ. Мэдээж бол цагдаагийн хэрэгээ газарт, эрүүгийн цагдаагийн газарт нь кибер гэмт хэрэгтэй тэмцэх алба гэж үүсгэн байгуулагдсан. За, энэ алба маань бол албын тухайд илүү дэлгэрэнгүй мэдээлэл вебсайт руу ороод, цагдаагийн хэрэгээ газрын вебсайт руу ороод мэдээлэл аваарай. За, кибер гэмтэй холбоотой бүхэл үйл ажиллагааг бол энэ алгад хилцсэн байна. Хариуцсан ажилтдаг байна нэ. Таашлаад бол томоохон Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа ялангуяа банкныхан байна. Мэдээлэл аюулгүй байдал бүр салбар хилцтэй болж ингэж ажиллаж байна. За, ихэнх байгууллагууд мэдээлэл технологи хилцсэн байдаг бол мэдээлэл технологи хилцээ хажууд мэдээллийн аюулгүй байдлыг хилцэх ингэж үүсгэн байгуулж үйл ажиллагаа явуулдаг болжээ. Мэдээллийн технологи кибер аюулгүйг мэрэгчлэн байна бас ховын ёсцоотой байх хэвээр. Хин нэг нэг компьютерыг ямар нэгэн аргаар хакертж хакертж болно. Зарим хүмүүс маань компьютерын нууцыг бичсэн байдаг, стик наагаа тавьсан байдаг. Эсвэл мөрөөр харах энгийн арга ашиглаад ч юм уу. Тухайн компьютерийн одоо нэвтрэх боломжийн авангуудаа түн дээр байгаа мэдээллийг авах, хулгайлах, нийгмийн сүлжээнд байршуулах нууцуг гэдэг өөрчлөх ч юм уу. Гэх мэтлэн нууцгийн үйлчлэг бол тухайн мэрэгчлэн маань хийх байх хэвээр. Байгуулгын IT сүлжээний инженер, аюулгүй байдлын инженерүүд бусдын мэдээллийг бол ойрхон ажилтдаг учраас хувийнхаа болон байгуулгын хууль дүрмийг биелүүлэх ёстой. Этик ёс зүйтэй байх шаардлагатай. Байгуулгын ёс зүйдэр бол зарим нь болохоор хуулиар хуульчлагдсан байдаг. Тэгэхээр зарим нь болохоор байгуул дотор журам гаргацсан байдаг. За, тэгэхээр тэрдгээр журмыг зөрчихгүй хим хэмжээд ажиллах байх ёстой гэсэн. За, тэгээ байгуулгын ёс зүйтэй холбоотой дэлгэрэнгүй мэдээлэл байгуулга дээр авч хэрэгжүүлэх сонирхолтой байгаа бол дараах одоо юм байгуулга нээлттэй институт руу ороод тав хүмүүс дэлгэрэнгүй мэдээлэл бол авч болох нэ. За, мэрэгчлүүд байна, кибер аюулгүй байдлаа холбоотой ямарваа нэг үйлдэл экшн хийхдээ бол энэ болохоор хуулийн хүрээнд үгүй юу гэдгийг бол дараах схемээр бол өөрөөсөө асууж шийдэж болох. За, таны хийх чуга үйлдэл маань хамгийн ихэндээ бол энэ хууль ёсныхоо гэсэн үг байна. За, бишээ, биш хууль ёсны биш юм бол цогсоох нь байна те. За, тэгэхээр юу гэсвэр хамгийн ихэндээ хуулийн хүрээндээ гэхээр бол дараагийн алхам нь орно, биш байх юм бол цогсох нь. Тэгэхээр яг хууль ёсны биш сайн өөрөө мэдэхгүй байх юм бол яах нь вэ? Not sure буюу одоо хүлээх нь байна. Менежер хуулийн зөвлөгөөсөө бол дараах зүйлсийг бол лавлаж асах нь л дээ. За, үүн дээр нэмж хэлэхдээ бид нэр YouTube, Facebook руу одоо зохиогчийн эрхтэй контент оруулж болдгоо болсон байгаа. Оюуны өмч цаашлаад кибер хэсүүдтэй холбоотой юм л да. Тэгэхээр тухайн одоо заавал одоо хүнд халдлага гэлтгүү одоо энгийн одоо бидний өдөр тутмын ажиглаж байгаа
YouTube-ыг бичлэг хийлээ гэж бодоход ард нь явж байгаа дуу, бэкграундын дуу, зураг мураг маань оюуны хууль зөрчихгүй байх хэрэгтэй. За энэ дээр л эхлэх нь шүү дээ. Хуулийн хүрээндээ гэж үзэх юм бол за дараач хийх чагаа үйлдэл маань бол ёс зүйтэй юу, байгууллагын policy-д бодлогод нийцж байгаа юу, шударга зарчимд нийцж байгаа юу гэх юм шиг зүйл өөрөөс асуух нь байна. За магадгүй байгууллагын хуульд байгууллагын дотоод журам тарахгүй юм тухайн ажил маань зогсох нь. За итгэлгүй байх бол мэдээж ингээд дараачийнхаа хүнээс буюу хуулийн хүмүүсээс асуучих нь. За цаашлаад энэ бол байгуулгын полисд таарж ах юм бол нээс хүн дараахан алхам руу орно. А энэ нь болохоор тухайн хийж байгаа үйлдэл маань тухайн байгуулгын хувьцаа эзэмшгэж нэр хүндэд нь гарсны дараа сөргөөр нөлөөлөх үү? Нөлөөлж болох юм уу те? За нөлөөлөхгүй. Yes. За нөлөөлнө гэх юм бол нөө гэж зөксөх юм. За итгэлгүй байх бол мэдээж дараагийн алхам авчна. Гэхдээ үйлчлийн алхмуудаар хамгийн сүүлд л одоо тухайн мэдээлэл юу ч тухайн экшн тийм ээ. Хамгийн сүүлд одоо бүр сэтгүүлийн нүрэн дээр гарах хүртэл явахт бол ямар ч асуудалгүй гэж үзэж байгаа юм бол чашаа явах нь. Тэгээ эцсийн шийдвэр, скав шийдвэр маань л энэ үйлдэлийг хийж болох нэ гэж. За гэх мэтлэн ийм энгийн одоо алхмууд байж болох нь. Тухайн байгууллагатаас хамаарат бол олон стептэй байж болох. Хамгийн гол зүйл нь энэ not sure. За итгэлгүй байх юм бол менежерээсээ хуульчаасаа асууя. Үгүй байх юм шууд зогсоё тийм. Ингээд яах нь вэ? Гурван алхмаар бол алхмуудаа гараа явах нэ. Жил ирэх тусам бол кибер айлгүй байдлын мэрэгчлэлтэн шаардлага хэрэгцээл улам бүр нэмэгдэж байна. За та бүхэн бол онлайн юм кибер айлгүй байдлаа холбоотой энэ дараах сайт руу орж сонирхож үзээрэй. Энэ дээр бол одоо ямар одоо шаардлагууд байх вэ? Ямар ур чадвартай байх ёстой юм? Үндсэн скил чадвар нь юу байх гэх мэт шаардлагууд тавьсан байна. Цаашлаад ажлын байрны цалин хөлс байж байгаа. Тэгэхээр бол хүүхдүүдтэй хэлэхэд бол сонирхлын төрүүлээд ийм цалин аваад ийм ур чадвартай байх ёстой гэх мэтлэн ингээд яхаа хэлэх юм бол илүү хүүхдийн маань сонирхол төрж магадгүй юм аа. За захин байлгүй байдлын бол зөвхөн ганц мэрэгжил байдгүй олон мэрэгжил салж болдог. За энэ дээр үндсэн тавыг нь бол дурдсан байна. Өмнөх слайд дээр бас өөр өөр мэрэгжлүүдийг би цохс дурдсан. За захин байлгүй байдлын ажлын байр бол дараах үндсэндээ бол 5 хэсэгт хувааж болох юм байна. Penetration test нь буюу тухайн байгууллага руу одоо нэвтрэлтийн тест хийдэг. Одоо тэр нь юу гэсэн үг вэ? Одоо сул тал эмзэг тал байна уу гэдгийг шалгадаг юм туршилт ажил байх нь. Ethical hacker гэдэг бол ёс зүйн hacker гэсэн үг. Энэ болгоо яг hacker-ийн төвшний мэдлэгтэй яг hacker хийж болно. А мэдээж гэхдээ ёс зүйтэй hacker байх нь. За Монголд бол ethical hacker-ны чиглэлээр SEC-ийн сургалтууд явагддаг. За security administrator буюу аюулгүй байдлын инженери байж болох нь, сүлжээний инженери байж болох нь, систем administrator, системийн талаас нь хамгаалдаг гэх мэт чинь. За мөр захин мөрдөлд захин баримт олох чиглэлээр бас ажил мэргэжлэл бас байдаг. За тэгэхээр бол зөвхөн кибер айлгүй байдлын мэрэгчлэн гэлтгүү дотроо бол маш олон хэсгүүдээр бас мэрэгшиж цаашаа ажлын байранд орох боломжтой байдаг байна нэ. За 51 бүлгийн хураангаар энэ бүлэг маань ингээд бол энэ бүлгээр бол хууль эрх зүй, ёс зүй, за Монгол улс дахь хууль хөтөлбөрүүдийг танилцлаа, байгуулах хуунд дээрх этикал ёс зүйг ярилцлаа. За ингээд сэдв 2 захим айлгүй байдлын үндэс курс маань дууслаа. За алдаа дутагдaltaа буруу зүрх ярьсан байх юм бол өшөөгөөрэй. Курст маань анхаарлаа хандуулж бүгдийг нь үзэж дуусгасан бүх багш нартаа баярлалаа. Та бүхэнд ажлын өндөр амжилтыг хүсэн ёо.